дээ өндөрөө хичээлд аваа. За хичээлд аваа. Өмнө хичээлдээ үзснийг бүгдээ өмнөхийгөө сэргээ санцгаа. Өмнө хичээлээ. За өмнө хичээлээ сэргээ санхын бол бүгдээ нэг туршилт хийе. За багшийн ширээн дээр нь тойлт лазер тавьсан байгаа тийм ээ. За 1 2 3 дугаар ширээнийх нь лазер аваад за 4 5 дугаар ширээнийх нь болохоор тойлоо аваад. За. За туршилтын өмнө ширээн дээр байгаа анхааралга багаараа уншаарай гэдэг. Анхааралга багаараа. За, анхааралтай уншсан уу гэдэг? Уншсан. За, багш нь бүгд туршилтын заавар хэлээ. За, ширээн дээр чинь 1-р баг мөнгөлөг цаас 2-р баг тайл байгаа тийм ээ? За, хэрэгээ гаргаад. За, багш нь хэлээ. За, лазраа тусгаараа бүгдээрээ. Лазраа тусгаар. За, танай болохоор гэрлээ тусгаараа. Гэрлээ тусгаараа. За замд нь нэг хар цаас хар битээ. Замд нь хар битээ байх. Хар битээ. За машин дараалал тавьсан баа. Тэгээ хар цаас байгаа. За дусч байгаа гэрэлтээ хар битээ байцгаарай. За яаж вэ? Сайн ажиллаарай. За тэгвэл дараа нь бүгдээрээ мөнгөлөг цаас аваа тийм ээ мөнгөлөг цаасаа хойлоо. За тэгвэл гэрлийн уурталтаа энийгээ бариад үзье. Ямар вэ? За та бүгдээрээ нэг бас хийх юм тийм ээ. За хоёр багш нь нэг байж. За энэ цаас тусна. Энэ цаас дээр тусна тийм ээ. Энэ гэрлийн уурталтыг багш нь хар бит бариад. Хар бит бариад. Юу гэрлийн тусгал маань байна уу? Ууч таш гэх юм ээ. За тэгвэл багш нь гэрлийнхаа тусгал дээр тийм ээ тэгвэл лазерынхаа гэрэл дээр тал яри. Яаж вэ? Тэгвэл чи ууч таш гэж юу гэж байна? За энийг гэрэл ямар замаар тарах гээ? Шуруун замаар тарах. Тэш тэш шуруун замаар тарах. Тийм ээ? За гэрэл маань шуруун замаар тарахдаг. За тэгвэл яагаад сая замд нь бараа мөнгөтэй бид байхаар гэрлийн чиг өөрчлөгдөхгүй байна? Дүгээр бараа юу ахаар хар мөнгөтэй юу шиг гадар мөн багсаар ахаар ойлгох чадваргүй тэгээ өөрчлөгдсөн. За тэгвэл бүгдээ гэрлийн зам дээр ямар бид тавьвал гэрлийн чиг өөрчлөгддөг вэ? Хайр өөр ямар гэрлийн замд ойлгох чадвартай бийт тавихаар гэрлийн чиг өөрчлөгддөг юм аа. За. За тэгвэл энийг бид нар өнгөрч хийлээ. Өнгөрч хийж гэсэн юм аа. За одоо бүгдээрээ нэг таам бүлэг хийлээ. За бүгдээ. Сар гэрэлтдэг баг. Сар тийм ээ. Сар гэрэлтдэг болов уу? За юу гэж байна? Сайн үү? Би гэрэлтдэг гэж бодож байна. Сайн үү? Би гэрэлтдэг. Өөртөө нэг хараад би гэрэлтдэг үү гэж бодож байна. Сайн үү? Өөртөө нэг хараад би гэрэлтдэг гэж бодож байна. Өөртөө нэг хараад би гэрэлтдэг үү гэж бодож байна. Сайн үү? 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 Гэрэлтдэг. Гэрэлтдэг. За тэгвэл цаашдаа. За өнөөдрийн хичээлээрээ бид гэрлийн ойлтыг судлая гэсэн. За гэрэл гэдэг нь ойлгох талаар өнөөдрийн хичээлээр гэрээ судлах юм. За ингэ судлах мэдхийн тулд бүгээрээ туршилт хий. За өөрсдөө туршилтаа хийгээд туршилтаар багшлаач. За туршилт хий. За туршилт хийхдээ анхаараа өгдөг. За гэрлийн засваргийн тарах чиглэлийг өөрчлөлтөө гэсэн туршилт хийх. Бид
ийм төршөлтэй. За ийм төршөлтийг хийх юм бол та нар ийм асуудлыг шийдвэрлэх юм бол анхаарч ажиллана. Ямар гадрахтай би гэрлийг илүү ойлгож байна вэ гэдэг асуудлыг шийдвэрлэх юм бол төршөлтэй юм. За хүмүүсээ ойлгомжтой тийм ээ. За маш их заавар өгөх юм. За нэгдүгээр ширнийх болохоор мөнгөлөх цаас танаас тол. За хаа цаасныхаа доош гурлаа танаас гараа цаас тийм ээ. За танаас хар үгүй цаас тийм ээ. Энэ шүү дээ. Энийг л цааш хийх. За одоо тэгвэл бүгдээрээ шүү тийм ээ. Үнийг хаш тусах хүлээ. Нардуу тусгай. За нардуу тусгаад хэр яаж тийм ээ гэрлийг ойлгож байна гэдгийг судална. За эхлээд заавар сонсороо минь. За тэгвэл хэр ойлгож байна гэдгийг багаараа туршиж ярилцчаа. За ажлын хуудас нэг гэж байгаа. Ажлын хуудас нэг. За энийг бүгдээ нэг нэгээр нь хараа. Нэгээр нь хараа. За тэгээд за бүгдээ ярилцъя. Ну, а что?
저거 김대라. 아니, 이거, 아니,
чиглийн нэг нь багцаар байна. За тэгвэл эндээс бас уцгийг дүгээр яах вэ? Багцаар би үргэлж таашаа таашаа гэсэн. Айдаг. За түрүү ихтэй хэлсэн тийм ээ. Сарнихан болгоод байсан гэсэн. За. За дараагийн. Айдаг төсөлт байна. За хоёрдог төсөлт. Төсөлтийг бий. Тайлнаас ойлгох. Тайлнаас авах засаргын үүсэл төрлийг ажиллая гэсэн бид төсөлт. За энэ төсөлтийг хийх юм бол бид юу ажиллах ёстой вэ? Юу ажиллах ёстой вэ? За. Хамгийн дээр гарах гэрэл тавьын хэлбэр хэмжээ ямар байна гэдгийг ажиллана. За бид энэ наач хэрэгэлтгүй бийцэн байгаа. Хүүхэд болгонд нэг тайл байгаа тийм ээ. За хүүхэд болгонд өмнө нь гэж бичсэн тайл байгаа шүү. Дээр нь бид нэг хэвтээ зураг наасан байгаа. За бүгдээрээ нарлуу тусгаад үзээрэй. Ямар хэлбэр зүйлс гарч байна вэ? Хамгийн дээр үүссэн хэмээ гэрэл талбар маань ямар байна вэ? За хайртал үз. Хайртал босчих жоо. Чи замдаваа. За үүссэн төсөл чи ямар вэ? Чи яа надад юу? А чи нам юу хатэ надад юу? Зүрх вэ? Ойлгол зүрх гарч ийн үү? Гарч ийн шээ. Зүрх нь гарч ийн. За бүр холдоод үзье. Одоо гэрлээсээ холдоод туслаарай. Гэрлээсээ хоошлуулаад туслаад гэрлийнхаа туслалыг ажиглаарай. За хан дээр үсэр гэрэл талбар маань ямар болж ийн? Сайн зүрх хэлбэртэй гэрэл талбар байсан шүү дээ. За холдох тусам зүрх хэлбэртэй гэрэл талбар ч байна уу? За үс хоошлуулаа.
бодлоо байхгүй. За тэгвэл хөтлөгдөө энэ. Энэ хайрын 40 байх юм болов уу? Энэ хайрын 40 байх юм болов уу? Оо би энэ 40 байх болов уу? Тийм үү? Аа хөлтөж байгаа бид бүгдээ намайг авахаа байна. Юу? Бидэнд байна. Ямаа бидэнд байна. Бүгдээ намайг авахаа байна. Наад нь. Хараад байна. Намайг авахаа байна. Наад та бидэнд. Бидэнд байна. Бүгдээ намайг авахаа байна. Бидэнд. Бүгдээ намайг авахаа байна. За. За бүгдээ. Бид байгаа гэж бодсон үед яагаад? За би энэ тийм гэж. Нуу яагаад бид. За жоохон өөрөөр хэлбэл. Харин би өнөөдөр хичээлээр талын төсөнд би чи талын төсөнд гэрэл ойд гэдэг ойлгосон.
자주 복귀를 그립게 그룹 이들이 예측된지 나를 들어봐요. 자주 복귀 그룹 이들 기치지 뭐. 이게 뭐지? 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 이게 뭐지?
Бүгдээрээ онцгой жүрчээ. За, ингээд бүгдээрээ бүгдээрээ даурам үгэн. За.